хамгаалах өдөр тохиож байгаа энэ үед бол хүүхэд харах үйлчлэгийг одоо байгуулснаар орон нутгийн бодлогын төдийгүй нийслэлийн хэмжээнд дутагдаад байгаа цэцэрлэгийн насны хүүхдүүдийг энэхүү үйлчлэгэнд хамруулах боломж өрсөн юм а. Тэгэхээр энэхүү хүүхэд хүч төв маань байгуулагдсанаар нийтдээ бол 45 хүүхдийг бол хүмүүжүүлж цаашлаад бол Монгол улсын ирээдүй болохтноос цөөр түлхэц болсон гэдгийг хэлж байгаа юм а. Энэхүү хүүхэд хүч төв нь хууль батлагдсанаар бүрэн эрхэн нээгдэж өнгөрөгч 4-р сарын 15-нд үйл ажиллагаагаа аль бие усор эхлүүлжээ. Өнөөдрийн байдлаар цэцэрлэгийн насны буюу 2-5 насны 45 хүүхдийг сургууж хүмүүжүүлж байна. Ингэхдээ 5 хүүхдийн дунд 1 багш ажиллаж 3 өрөөнд хэсэгчлэн хүүхдүүдэд хүмүүжүүлж байгаа юм аа. Тоош үлдээ бүжиг бүхэл юм явж байгаа. Гар урдаар юу хийх вэ? Баримжийн шавраар юу хийх вэ? Одоо нэг өөр цэцэрлэгт одоо нэг улсын цэцэрлэгт яаж үйл ажиллагаа явагдав? Яг тэр юугаар журмаар явагддаг. Ерөнхийдөө стандарт бол угаасаа нэг хүүхэд нь 2 метр гэсэн стандарт байдаг юм аа. Тэгээд тэр юугаар бол нэг ангид бол нэг 15 хүүхэд байрны хувьд бол болно. Боломжийн гэж бодож байгаа. Өөрөө дотроо нойлтой тийм ээ хүүхэд аа. Тэгээд яг хүүхэд хөгжих хамгийн гол нь чинь хүүхдийн аюулгүй орчинд хүүхдээ тийм хүмүүжүүлэх хөгжих өдөрт ээж аав маань 8 цаг болчих шүү дээ бид нэр тэр хугацаанд чинь хамгийн гол аюулгүй бид нэр тэр талаа бас голчлон барьж байгаа зэрэг. Өнөөдрийн байдлаар цэцэрлэгт хамрагдаж чадаагүй 80 орчим мянган хүүхэд байна гэсэн судалгаа байдаг. Ийхүү хүүхэд харах үйлчилгээг ажилуулж эхэлснээр хүүхдийн хүмүүжих орчин бүрдэхээс гадна эцэг эхчүүд тогтвортой ажил хөдөлмөр эрхлэх боломжтой болох юм а. Гэртээ өдөр зуны уулзалт чинь хэр арга цэцэрлэг гэж байхгүй шүү дээ. Тэг чи одоо ингээл манай хоёр ач явж байгаа хоёр ачгаа ингээл өгчөөл өөрөө ээж гэртээ хүүхдээ хараад байна гэж чинь бас л их том үйл ажиллагаа л болж байгаа гэсэн үг шүү дээ. Том л үйл хийж чинь үс хийж чинь сайн үс бүтээж чинь баярлж байна тийм. Одоо манай хөвч чинь гэхэд энэ улсын цэцэрлэг тамрагдаж чадаагүй. Тэг одоо энэ хүүхд төч төвд өгөөд манай хөвч одоо дууд сурж байна, бүжиг үжгэлд сурж байна, зорг зорж байна. Дөрөнгө гэртэл байсан шүү дээ. Одоо хүүхд чинь шал өөр болж шүү дээ. Хувцас авихд сурж байна. Шүд ам аугаж байна тий. Ер нь тэгээд аюул их давуу талтай. Энэхүү хүүхэд харах үйлчилгээний төв нь цэцэрлэгийн стандартын дагуу 8 цагийн үйлчилгээ үзүүлж байгаа юм аа. Хүүхдийн эрхийн төлөө тэдний ирээдүйн сайн сайхны төлөө бий болсон энэхүү үйлчилгээг улам олон болгох нь чухал гэдгийг эцэг эхчүүд онцлоод байна.